Би сая автобусны буудлын дээр нэг хөөрхөн Африк хүүхэдтэй ингээ ёслоод ингээ тоглоод автобус хүлээгээд ингээ ёслоод тоглоод байсан байхгүй. Тэгсэн өөдөөс ингээ бас ёслоод тоглоод байсан. Тэгээд за би ингээ бичлэг хийж ингээд ёслоорой гэдгсэн чинь бичлэг хийсэн чинь ёслохоо чинь. Тэгэнгүүт ээж нь хажууд нь зогсож байсан чинь унаж ээждээ хов зөөгөөд тэгээд юу аачлаа. Тэгсэн чинь ээж нь эргэж хараад хүүхэдтэй юм ярьж байсан ээж нь над руу харснаа ингэж л. Тэр би гайхаад би зүгээр тоглож гинэ ингээд тоглож гин гэсэн чинь дахиад хоёр удаа ингэж л. За энэ Африк нэг л буруу ойлгоод байх шиг байна. Больё больё гэж одоо тэгээд яачихсан. Сая бичлэг нь одоо байгаа.